Тэгээ ер нь бол царайлаг талдаа мөртлөө боловсролтой. За, чи ер нь эмэгтэй хүн ямар эрэгтэй хүн дуртай байдаг гэж боддог вэ? Тийм, хүчтэй. Даацтай эр хүн дуртай гэж боддог. Чи өөрөө том болоод ер нь ямар шиг эрэгтэй хүн болно гэж бодож байна? Өөрөө тийм булчинтай бага хүн болно гэж. Эрэгтэй хүнийг ямар байгаасай гэж боддог вэ? Илүү намтлаг байвал зүгээр юм болов уу? Сайн мэдэхгүй юм аа, чин сэтгэлээсээ байгаасай л гэж би ойлгосон. Гадна талаас гэх юм бол цэвэрхэн хувцастай байх л ер нь болох байх. Ер нь бол тийм бас цэвэрхэн хувцаслах бас хамаатай байсан юм байна. Өндөр, тэгээд ингээд аймар пэлтэй мэлтэй байсан. Тэг тэмцэр. Хоёулаа нэг иймэрхүү стил имиж бүрдүүлээд гадуур яваад үзэх үү? Тэгээ. Тэгвэл эхлээ үсээ арилчих уу? За. Ер нь бага зэрэг хүмүүжилтэй болон хүнийг хүндэлж чаддаг байвал гоё гэж боддог шүү. Цаашаа үргэлжлүүлээд үзье. Хүнийг аюу ойлгодог, ярилцаж чаддаг тийм л хүн байна. Хэлэндээ үнэнч, өөрийнхөө байр суурьнд хатуу байдаг. Тодорхой хэмжээний мэдрэмжтэй байдал хэрэгтэй. Тэгэхээр эмэгтэй хүмүүсийг хүндэлдэг, ялгаварлаж харьцдаггүй. Өөртөө итгэлтэй, тэгээ буй суурьтай. Тэгээд эмэгтэй хүнийг хүндэлж чаддаг. Ийм байсан биш. Энэ сонноор өөр юм бодчихсон. Шал буруу юм бодсон юм биш юм уу? Уучлаарай. Үнэн байвал гоё ах та. Хамгийн гол нь чин сэтгэл юм шүү дээ. За ойлгосон. За тэгвэл хэдүүлээ гарах уу? За. За явцгаая. Байна. Хичээ. Баярын мэнд хүргэе. Хичээ. Нийтээ нөгөө нэг эмэгтэйчүүдийн баярын мэнд хүргээд одоо ингээд зүг гардуулж байгаа. Тэгээд баяр хүргэе. Хичээ би тэнд онгойлгодог. Баярлалаа. Ямар сайн хүүхдээ. Ага, найз охиноо гоё баярлуулаарай. За, сайн байна уу та? За баярлалаа. Зүгээрээ. Хэнд өгөх вэ? Дээрээс нь даарч байна. Гэхдээ ер нь бол эмэгтэйчүүдийн баяр гоё байдаг байхгүй юу? За, ер нь бол эмэгтэй хүмүүс гоё халамжтай, өөрийг нь хүндэлдэг тийм залуучуудад дуртай юм байна лээ. Манай ангийн охидууд ч бас тийм дээ. Ер нь бол эмэгтэй хүмүүс би хайртай. Өдөржин ингээ юм цэвэрлээ ядарч гин үү? Мартын 8 гоё цэвэрлээрэй гэж сарныг хэлж байна. За баярлалаа. Ямар хөөрхөн юм бэ? Баярлалаа. Баярын мэнд хүргэе. Баярлалаа. Зүгээрээ. Байж байгаа. Би тэр садлыг чинь тавьж өгье. Чи үлдээрэй. Би сандлын татаж өгнө. Ба ямар хүн бэ? Баярлалаа. Ямар гоё юм бэ? Хаста гоё харагдаж шүү. Сарныг гардуулж байгаа юм. Онц зураг. За баярлалаа. Би өнөөдөр олон эмэгтэйчүүдийг баярлуулахыг хичээсэн. Тэгээд би өөрөө маш их баяртай байна. Тэгээд ах нар маань бас эмэгтэйчүүдийг хайрладаг, халамжилдаг, хүндэлдэг байгаасай гэж би маш их хүсэж байна. Тэгээ баярлалаа, баяртай.